За сэтгүүлчдийн өнөөдрийн хамгаалан айлтгая. Ардчилсан намын зөвлөл өнөөдөр ээлж туралдаанаа хийж 3 асуудлыг хилцлээ. Нэгдүгээрт Монгол улсын 2020 оны төсөв хэлцэж байгаатай холбогдуулан Ардчилсан намын зөвлөлөөс уг төсөвтэй холбоотой санал дүгнэлтээ үргэлжлүүлсэн байдлаар сонссон. Энэ санал дүгнэлтээр ямар хуу байр суурьтай юу харагдаж байгаа вэ гэдгийг бид ахынд мэдээлнэ. Хоёрдугаарт Монгол улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдэгдэл, 2020-с 21 оны төсвийн төсөөлийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай чуулганаар хэлэлцэж байгаатай холбогдуулан ажлын хэсэгт төлөвлөлт оруулах тухай асуудлыг хэлцлээ. 3 дугаарт энэ 7 хоногт үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн 3 дугаар хэлэлцүүлэгтэй холбоотой асуудлаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах ажлын хэсгийн байр суурь бид нар цаашдаа ямар байдлаар энэ асуудалд хандах вэ гэдгээ бол ярилцаж ийм 3 үндсэн асуудлыг хэлцлээ. За эхний асуудлаар Монгол улсын 2020 оны төсвийн тухай, нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай, эрүүл мэндийн даатгалын сангийн 20 оны төсвийн тухай хуулийн талаарх улсын хурал дахь Ардчилсан намын зөвлөлийн урьдчилсан дүгнэлт бол гаргаж байна. Энэ дүгнэлттэй холбогдуулан бид товч өгөө тодорхой хэдэн үндсэн зүйлийг та бүхэнд мэдээлэх нь зүйтэй гэж харж байна. Нэгдүгээрт төсвийн орлогын талаар. Төсвийн орлого бол дэндүү өөдрөгөөр төсөөлөгдсөн. Эрх баригчдын хэлж байгаагаар энэ төсөв бол Монгол Ардын намын өрийн хөтөлбөрийг ханган биелүүлэхийн тулд хэтэрхий хөөсөрсөн, улс төрийн зорилго агуулсан, төрийн бодлого алдагдсан ийм төсөв хэмжээнд хүрчээ гэж урьдчилсан дүгнэлт гарч байна. Би нэг хэд хэдэн тоо нотлох зүйлээр та бүхэнд мэдээлэх нь зүйтэй гэж харж байна. Төсвийн орлогын өсөлтийн хувьд маш их орлогын өсөлт нэмэгдэж байгаа. Энэ нэгдүгээрт борлуулалтын орлогын өсөлт, хоёрдугаар татварын тоо хэмжээний өөрчлөлтөөс шалтгаалсан зүйл байна гэж бид харж байгаа. Орлогын өсөлтийг 2020 оноохоор тооцож үзэх юм бол орлогын татвараас орлох орлогын өсөлт 37.1%, нийгмийн даатгалын шинтгэлээс олох орлогын өсөлт 41.6%, гаалын татвараас өсөх орлогын хэмжээ 17.7%, онцгой албан татвараас өсөх өсөлтийн хэмжээ 13.8%, хөрөнгийн орлогын өсөлтийн хэмжээ 19.3% гэж төлөвлөсөн байна. Энэ дотор хамгийн анхаарал татж байгаа зүйл бол орлогын албан татварын 37.1% байгаа. Энэ төсөөлийг хийхдээ экспортын нийт уул уурхайн бүтээгдэхүүний борлуулалтын асуудал дээр дэндүү эерэг хандсан байна. 20 онд Монгол улс түүхэндээ анх удаага 42 сая тонн үрс экспортлох юм байна. Энэ бол урд хожид байгаагүй тоо. 2018 онд Монгол улс 36 сая тонн үрс тээвэрлсэн, экспортлсон. Одоо бол хүлээгдэж байгаа гүйцэтгэлээр бол 28.7 сая тонн байна. Он дуустал энэ 30 сая хүрхүүгүй юу гэдэг нь эргэлзээтэй байхад 20 онд 10 хэдэн сая тонноор илүү төлөвлөнө гэдэг бол хэтэрхий өрөөсгөл төсөөл болсон байна гэж бид харж байгаа. Өнгөрсөн жил 2019 он одоо энэ жил бол нүүрсний борлуулалтын дундаж үн 70 гаруй доллар байна нэг тонных нь. 2020 онд төсөөлсөн нь бол 42 сая тонн борлуулалт экспорт гаргахдаа хамгийн доод хэмжээг $75, хамгийн дээд хэмжээг $125 төсөөлсөн юм хэлбэлцэлтэй дүнг оруулж ирсэн байна. Энэ нь өөрөө орлогын өөдрөг тэгсэн мөртлөө ойлгомжгүй байдлыг бол яахрахгүй үүсгэж байгаа гэж бид харж байна. Орлогыг хийсвэрээр өсгөж, зардлыг хийсвэрээр нэмсэн асуудал нь өөрөө энэ бол яахрахгүй сонгуульд зориулагдсан ийм төсөв болжээ. Нийт төсвийн зарлагын хэмжээний ихэнх хувь нь юунд орж ийнэ гэхээр хөрөнгийн
зардалд орж байгаа. Өөрөөр хэлбэл барих барилга байгууламж, орон нутагт одоо бүтээн байгуулалт хийж дуусгах, нэмж хийх чиглэлээр төсвийн зардал дотор бол маш олон тооны эргэлзээтэй зүйлүүд байна гэдгийг бол бид заашгүй мэдээлэх шаардлагатай гэж ингэж харж байна. Би та бүхэнд хэдэн тоо баримтаар хэлж өгье. Зардалтай холбоотой асуудлаар төсвийн зарлага бол огцом өссөн нь бол Монголын одоо улс төрийн түүхэнд байгаагүй ийм эдийн засгийн том рекордыг бол тогтоож байгаа. 2015 оны төсвийн зарлагтай өнөөдөр их хурлд өргөн барьсан төсвийн зарлагыг 20 оны төсвийн зарлагыг харьцуулж харах юм бол бараг 2 дахин их ийм тоо харагдаж байна. Өөрөөр хэлбэл эрх баригчид орлогын өсөлтийн хэмжээгээр зардлаа нэмдэг бол хяналтаа алдсан байна гэсэн энэ тоо юм. Би та бүхэнд 2015 оны төсвийн нийт зарлага болон 2020 онд төсөөлөгдөж байгаа зардын тоог хэлж өгье. 2015 онд төсвийн нийт зарлага 7.5 их найд байсан бол 2020 онд 13.8 их найд буюу бараг 2 дахин их төлөвлөжээ. Үүнийгээ дагаад хөрөнгө оруулалт бол хэтэрхий өсөхөөр төлөвлөсөн байгаа. За төлөвлөж байгаа хөрөнгө оруулалтаар дотоодын үйлдвэрлэл, ажлын байр, хөдөлмөрийн бүтээмжид огт нөлөөлөхгүйгээр өөрөөр хэлбэл бодит эдийн засагт шингэхгүй хэрэглээний импортыг илт дэмжихээр ийм төсөв орж ирж байгаа нь Монгол улсын эрсдэлд асар том хохирол учруулах ийм хэмжээнд хүрч байна гэж ингэж ойлгож байна. Бид бол эдийн засгийн буруу бодлого асар том эрсдэл дагуулдаг гэдгийг яг энэ дүр зураг 2008-аас 11 оны уул уурхайн бүтээгдэхүүний үн өссөнтэй холбогдсон гараад дараа нь ямар их бэлэн амлалт хийж үр дүнгөө зарцуулж инфляцийг ямар их хөргөдөж өнөө өсөлтийг ямар их буу болгосныг бол алдаагаа бол давтах чиглэл рүү бол явж гин гэж ингэж харж байгаа. Би төсвийн хөрөнгө оруулалттай холбоотой хэд хэдэн тодорхой жишээг бодлогогүй жишээг та бүхэнд хэлж өгье. Төсвийн хөрөнгө оруулалтын зөвхөн 20 онд санхүүжүүлэх нэг хэсгийг би та бүхэнд нийгмийн анхаарал татж байгаа зүйлийг бодит баримтаар хэлье. Монгол улсын төсвийн хөрөнгөөр 2000 онд санхүүжүүлэх төсөл арга хэмжээний дотор театр музейн барилгын засвар, шинэ барилгын тухай асуудал нийгэмд маргаан үүсгэж байж байгаа та бүхэн мэдж байгаа. Зөвхөн 20 онд театр музейн барилгыг барихад зориулж 447.2 тэрбум төгрөгийг төсөвсөн байна. Энэ бол энэ төсөв бол бараг 2015 оны нийт хөрөнгө оруулалтын төсвийн 50-аас дээш хувьтай тэнцэж байгаа ийм хэмжээний мөнгийг зөвхөн энэ зүйлд зарцуулахаар төсөвсөн нь бол тэгэхээр бодлогогүй байгаагийн нэг жишээ. Энэ дотроо жишээлбэл Дөөр бүжгийн Эрдмийн театрын барилга, улсын дараамын Эрдмийн театрын барилгыг 50 гаруй тэрбумаар хөрөнгө оруулалтын төсөвлөд нийт төсвийн хөрөнгө оруулалтыг эх онд жишээл тусад нь 4 тэрбум төгрөг тавьсан байна. Зөвхөн бодлого мэддэг улсуудад энийг юу гэж унших вэ гэхээр энэ хоёр барилгаа эрхчил төр нураах мөнгийг л төсөлсөн байна гэж харагдахаар. Хизээ баригдах нь мэддэхгүй нураагаал тавьчих юм байна ямар ч байсан. 20 оны сонгуул юм. Тэгж харагдахаар байгаа. Дараагийн жишээ. Жишээлбэл Үндэсний урлагийн их театрын барилгыг Улаанбаатар хотод барина. Тэгээд 152 тэрбум төгрөгийг төсөвлөсөн. Эрхчил 30 тэрбумыг тавина гэж тооцох юм бол энийг ерөнхийдөө нэг 3-аас 5 жилийн хооронд барих юм уу да. За төсөв нэмээд үстэй гэхэд. Чингис хаан
музейн барилгыг Улаанбаатар хотын Сүхбаатар дүүрэгт барина гэд 53 тэрбум төгрөгийг төсөвлөд 53 тэрбумыг эх жилдээ барина гэж төсөвлөж байгаа. Одоо энэ том музейг барих юм бол 1 жилдээ барьж амжих уу? За үндэсний намын сангийн барилгын ажлыг жишээлбэл 12 онд эхэлсэн, сунжраад явж байгаа 20 онд дуусгах нэг төлөвлөлөөд 18.9 тэрбум нийт төсөвт өртгийнх нь 10 тэрбумыг хийнэ гэж энэ жил дуусгана гэж төлөвлөсөн байна. Үндэсний намын сангийн барилгын ажил олон жил саадж байгаа. Гэхмэчлэнгээ ингээд харах юм бол зүгээр энд нэг хөөсөрсөн нэг түүх соёлынхаа зүйлийг дээш нь татъя гэсэн мөртлөө ойлгомжгүй байдлыг үүсгэсэн маш их хэмжээний мөнгө төсөвлөсөн ийм хэмжээний хөрөнгө оруулалтын зардал орж ирж байгаа. Гэхмэчлэнгээр өнөөдөр ярих юм бол нэлээд олон. Одоо жишээлбэл Монгол улсын төсвийн хөрөнгөөр 20 онд санхүүжүүлэх тогтчлтын арга хэмжээнд ихэд л ямархуу хэмжээний мөнгө төсөлсөн байна гэхээр 39.9% бараг 40 тэрбум төгрөг төсөлсөн. Энд одоо талбай тогтчуулах, нэг жижиг замын засвар хийх, орон нутагт одоо хүүхдийн тоглоомын талбай барих ч гэдэг юм уу. 40 тэрбум төгрөг гэдэг бол бага мөнгө биш. Сумдуудад 128 мотоцикл авч өгнө гэж төсөвлөсөн. Энэ бол зүгээр л яг сонгуульд зориулсан ийм төсөв болсон гэдэг нь бол ойлгомжтой болсон. Тэгээ улсын төсөв өөрөө маш их зардын хэмжээ нэмэгдсэн мөртлөө 3 их найд гаруй төгрөгийг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийнэ гэчихэд алдагдал нь 2 гаруй их найд. Өөрөөр хэлбэл энэ тэнд барилга байгууламж, энэ тэнд одоо гишүүдийн одоо тойргийг дэмжиж услахын тулд төсвийн алдагдлыг үндсэндээ бол бүрэн энэ тоо бол илэрхийлж байгаа. Тэгэхээр ийм байдлаар бол хариуцлагагүй ийм төсөв болсон байна гэдгийг бол би тэмдэглэж хэлэх нь зүйтэй гэж ингэж бодож байна. Ерөнхийдөө бол эрсдэл дагуулсан ийм төсөв болсон гэж бид ингэж үзэж байгаа. Магадгүй эрх баригчид 20 оны сонгуулийн дараа солигдсны дараа энэ улс орны эдийн засгийн нөхцөл байдал, иргэдийн амьдрал яаж явах нь бол үнэхээр баталгаагүй болсон. 3 их найдын төсвийн хөрөнгө оруулалтын өсөлт нь өөрөө Монгол улсад инфляцийн эрсдлийг авчирч байгаа. Импортын запросыг өсгөж байгаа. Импорт өсснөөр валютын ханшны хэлбэлзэл хэд хүрэх нь бол тооцоолшгүй нөхцөл байдлыг үүсгэж байгаа. Бид бол энэ рүү явах шаардлага байхгүй байна гэж харж байгаа. Буруу болсон байна. Тийм учраас ажлын хэсэг дээр Пүрэвдорж гишүүн ажлын хэсгийг манайхыг төлөөлж орж байгаа. Нарантай гишүүн орж байгаа. Санжиматай гишүүн орж байгаа. Энэ дүгнэлтийн дагуу үүрэг даалгавар өгөгдөж байгаа. Бид зөвхөн сонгуульд зориулж улс орныхоо эдийн засгийг алж болохгүй. Бид өнөөдөр энэнийг зөв зохистой голдрол нь оруулах хэрэгтэй. Хөдөлмөрийн бүтээн шингэсэн, ажлын байр нэмэгдүүлсэн, энэ дээр төрөл бүрийн одоо зээлийн сангуу төсвөөс гаралтай энэ сангуудыг зөвхөн одоо иргэдийн амжиргааг дэвшлүүлэх, ажлын байрыг нэмэгдүүлэх чиглэл рүү, үр ашиггүй хөрөнгө оруулалтыг хасаж төсвийн алдагдлыг бууруулах чиглэл рүү, ирээдүйн өв сангийн санг нэмэгдүүлэх чиглэл рүү ажиллах нь зүйтэй гэсэн даалгаврыг Ардчилсан намын зөвлөлөөс өгч байгаа. Яг үнэндээ бодит байдал дээр бол 20 оны төсөв өөрөө 2018 оны хэмжээнд барих ийм боломжтой биднэрт бүрэн байгаа учраас энэ лөө ажиллах нь зүйтэй гэсэн энэ чиглэлийг өгсөн гэдгийг та бүхэнд хэлье. Тэгээд бид нар дүгнэлтээ эцсийн байдлаар гаргаж улсын хурлын чуулганд мэдээлэл хийх нь зүйтэй гэж үзсэн. За төсвийн юутай холбоотой бусад асуудалтай холбогдуулаад Пүрэвдорж гишүүн мэдээлэл өгч. За засгийн газрын өөр Монгол улсын өөр бол талиж дууссан. 2016 онд 24 тэрбум долларын өртөө хүлээлгэж өгсөн. Өнөөдөр бараг 30 тэрбум боллоо. 6 тэрбумаар нэмэгдэж байна. Тэгээ энэ бол одоо Монгол иргэн бүр одоо 25 сая төгрөгийн өртөө болсон гэсэн үг. Тэгээ энэ их
өөр тавьчаад одоо хийсэн бүтээсэн ажил бараг байхгүй байгаа. Тэгэхээр засгийн газрын өөр бол нийтдээ 2.4 тэрбум доллараар өссөн. Энэ бол өнгөрсөн 12-аас 16 онд Ардчилсан намын авсан бүх зээлтэй тэнцэж байгаа. Хамгийн ганцхан наадсахын жишээ гэлэхэд энэ одоо бондын мөнгөөр 3000 км зам тавьсныг бүгдээрээ санаж байгаа. Гэтэл Баруун аймаг руу тавьсан зам 200 гаруй километр зам үлдсэний 130-ыг одоо хүртэл тавиагүй. Энэ мөнгөөр юу хийсэн мэдэгдэхгүй ингэж байж шээ. Тэгээ эрхчлүүд бол 4 жилийн дотор бол 2.9 тэрбум долларын засгийн газрын өр төлнө. Дээрээс нь Монгол банкны swap тэгээ ихэнх төрийн компаниуд тэгээ хувийн компаниудын 11 тэрбум доллар төлөгдөх ёстой. Тэр энэ бид нар одоо энэ эдийн засаг өсөлттэй байж байгаа энэ үед хөрөнгө мөнгөө одоо хэмж агаад тэр одоо гадаад өрөөдө төлөх ёстой. Гэтэл одоо энэ эдийн засгийн өсөлттэй байсан энэ одоо үед хөрөнгө мөнгөө маш үр дүнгүй зарцуулж байна. Энэний нэгэн жишээ нэг аймагт 235 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтыг тавьж байна. 235 тэрбум ш. Нэгэн тосгонд хинтийн бэрхэх гэдэг тосгонд 27 тэрбум төгрөг тавьж байна. Гэтэл энэ зарим нэгэн аймагаас 2 дахин илүү байна шүү дээ. Ийм үргэлгэн байдлаар энэ засгийн газар энэ төсөвт хандж байна. Тэгэхээр эрхчлэлийн төсвийг яг энэ байдлаар нь 3.6 их найд төгрөгийн хөрөнгө оруулалтаар нэмээд тавьчих юм бол валютын ханш огцсон өснө. Ягаад гэвэл одоо энэ манай хөрөнгө оруулалт ихэнх нь ирээн руугаараа явцдаг. Тэндээс бараа бүтээгдэхүүн татдаг. Валютын ханш маш их өснө. Дээрээс нь одоо инфляц хоёр оронтой тоолоо шууд явна. Ийм нөхцөл байдал бий болж байгаа. Дээрээс нь орлого талдаа бол маш хариуцлагагүй тооцсон. Өнөөдрийн байдлаар зэсгийн унаад эхэлсэн шүү дээ. Өөрөөр хэлбэл энэ дэлхийн зах зээл дээр энэ уул уурхай бүтээгдэхүүн мөчлөгтэй байдаг. Одоо ундаг мөчлөг нь эхэлсэн. Зэс унаад эхэлсэн. Нүүрс одоо авах болж эхэлж байгаа. Нүүрс унтсан. Тэгэхээр эрхчлэлийн төсөв бол нэгдүгээрт нь 42 сая тонн нүүрс гарахгүй. Хоёрдугаарт нь ханш үнэн энээсээ шалтгаалаад бол энэ орлого бол талдаа бол буруу бодсон байна гэж үзэж байгаа. Тэгээ хамгийн сүүлд нэг зүйлийг хэлэхэд энэ ер нь бол төсвийн алдагдлыг бол хамаа замбраагүй тавьдаг байсан. Ардчилсан намын үед бол дандаа 2% дээр барьдаг. Жишээ нь одоо 13 онд 356 тэрбум төгрөгөөр барьж байсан байна. 2%-тай. 14 онд 2%-тай 416. 2015 онд 439 тэрбумаар 1.8%-тай барьж байсан байна. Гэтэл 2017 онд шууд одоо 439-ээс 2 их найд 711 тэрбум болгоод өсгөө явцсан. Хэд дахин өсгсөн? 5-6 дахин өсгсөн. 9.1% алдагдaltaа. 2018 онд 2 их найд 420 тэрбум. 8% алдагдaltaа. 2019 онд 1 их найд бараг 2 их найд 5.5% алдагдaltaа. Ингэж 2020 онд 2 их найд 74 тэрбум төгрөг 5.1% алдагдaltaа төсөв. Ингээд баттаад явж байгаа. Тэгэхээр энэ одоо Монгол улсын татвар төлөгчдийн аж ахуй нэгжүүдийн одоо иргэдийн хөлсөө гаргаж туслуулж олсон татвар төлсөн энэ мөнгийг одоо Монгол Ардын нам хайр найргүй зарцуулж байна. Энийгээ зөвхөн тойрогтой дахин сонгогдох тэр боломжийн төлөө өрн таран хийж байна. Тийм учраас энэ Ардчилсан нам энэ 2020 оны төсөвдөр маш сөрөг дүгнэлттэй байгаа гэдгийг хэлье. За төсөвтэй холбоотой товч мэдээллийг та бүхэнд хүргэж байна. Би сэтгүүлчдээ нэг зүйл онцолж хэлэхэд мэдээллийг тэгш хүртээх хичээгээрэй. Ер нь эдгээр болж байгаа нэг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн далбаан дор энэ төсөвийг сэмээрхэн гүйлгэх юм байдал ажиглагдаад байгаа. Хэл мэдээлэл төсвийн тухай хэл зөвлөг нээлттэй хэл зөвлөх тухай уйлсан байна. Бүгд чив чимээгүй болсон байна. Хэрвээ бид ийм чимээгүй байдлаар энэ төсвийг батлах юм бол 20 онд та бид ялгаа байхгүй, жирийн иргэч ялгаа байхгүй,
асар том эдийн засгийн эрсдэл хүндрэлд учрна гэдгээ ухаарч бидэнтэй хамтарч ажилласаа гэж би хүсэж байгаа шүү. За хоёр дахь асуудлын тухай. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах 2 дугаар хэлцүүлгийн дараа ерөнхийлөгчийн хоргийг хүлээн авсны үндсэн дээр 73 дугаар тогтоолыг улсын хурал өнгөрсөн 7 хоногт хүчингүй болгосон. Энэ тогтоол хүчингүй болсноороо юу гэсэн үг вөхөр дараагийн 3 дугаар хэлцүүлэгт бэлтгэх тухай улсын хурлын тогтоол гарсан. Энэ улсын хурлын тогтоолыг эрх баригчид баталснараа ард нийтийн санд асуулга одоо байхгүй боллоо шүү гэдгийг олон нийтэд зарлаж байгаа хэлбэр юм. Одоо ард түмэн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар санал асуулга явуулахгүй гэж ингэж ойлгох хэрэгтэй болж байгаа. 3 дугаар хэлцүүлэг рүү орно. Хуулийн дагуу 3 дугаар хэлцүүлэг хийгдсэний дараа үндсэн хууль үндсэндээ улсын хурал өөрөө батлана гэсэн үг. Өөрөө батлана гэсэн үг. Одоо энд эргэлзэх хэрэг байхгүй болсон. Энэ 7 хоногт чуулган үндсэндээ төр завсарлаж дараагийн 7 хоногоос 11 сар гараад 3 дугаар хэлцүүлэг бэлтгэл ажилдаа үндсэндээ орж явах шиг байна. Энэ хугацаанд зөвшөөрлөлийн ажлын хэсэг ажиллана. Бид бол байр сууриа тодорхой илэрхийлсэн. 73 дугаар тогтоол хүчингүй болсноороо 2 дугаар хэлцүүлгийг задлж ярилцах боломж нээгдэж байгаа гэдэгтээ эрх баригчид санал нэгдэхгүй байгаа. Хэрвээ энийг 2 дугаар хэлцүүлэггүйгээр шууд 3 дугаар хэлцүүлэгт ороход дараа нь үндсэн хууль батлагдахад цэцлэр очих маргаан үүсэх ийм нөхцөл гарч байгаа юм биш үү гэхэд энэ дээр бол хуулийн дагуу хариулт өглөө гэсэн ийм хариултыг бидэнд өгч байгаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт зарчмын зөв байр суурин дээр үнэхээр энэ ард иргэдийн хүссэн хүлээсэн тэр зүйлүүд дээр батлагдаасаа гэсэн бидний байр суурь хэвээрээ байгаа. Бид энэ байр сууриас ухраагүй. Одоо үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн зөвшөөрлөлийн ажлын хэсэг дээр зарчмынхаа 3 байр суурийг бид нар эрх баригчтай хэлцлийн ширээн дээр сууна гэж ингэж ойлгож байгаа. Та бүхэн дахин сануулъя хэлье. 3 зарчмын байр суурь үндсэн хуульд зайлшгүй суух ёстой зүйлээ. Энэ бол бидний 20 хэдэн жил явж ирсэн суусан замын хамгийн алдаатай байсан сургамжийг засах цорын ганц боломж юм а гэдгээ бид дахин нотолж байгаа. Нэгдүгээрт ерөнхийлөгчийг парламентад сонгох асуудал. Хоёрдугаарт сонгуулийн тогтолцоог холимог хэлбэртэй болгох асуудал. Гуравдугаарт ерөнхий сайдыг өөрийнхөө кабинетийг бүрдүүлэх боломжийг үндсэн хуулиар нээж өгсөн энэ 3 зарчмын байр суурь бидний өнөөдөр хүртэл хэвээрээ байна. Хэрвээ эрх баригчид улс төрийн намуудтай ерөнхийлөгчтэй зөвсөлчж үнэхээр энийг ойлголцож хүлээж авч цаашдаа бид нар энэ 3 санал дээр 3 дугаар хэлцүүлэг рүү орох юм бол ардчилсан нам 3 дугаар хэлцүүлэгт орно гэдгээ илэрхийлснээр дахин нотолж байгаа. Тийм учраас нийт ард түмний хүссэн хүлээж байгаа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт явуучаасаа гэсэн санааг гүйцэтгүүлэхэд төлөө ардчилсан нам байна. Бид ч гэсэн өнөөдрийг хүртэл итгэхийг хүсэж байгаа. Энэ 3-ыг энэ улс төрчид, энэ улс төрийн намууд, энэ үнэлэхүй олонхын эрх баригчид яг бодит байдлаар нь хүлээж авах юм чадвар байгаасаа гэж бид итгэж байгаа. Тийм учраас ардчилсан нам зөвшөөрлийнхээ өнөөдөр энэ 7 хоногт зөвшөөрлөлтөд оролцоод явна. Асуудлаа хамтран шийдэхийг эрмэлзэнэ. Энэ зөвшөөрлөлийн дараа хэрвээ бид нар зарчмын зөрүүтэй саналууд дээр санд нэгдээ цаашаа явах юм бол бид нар энэ протоколыг алгажуулж зөвшөөрлөлийн ажлын хэсэг гарын үсгээ зураад тэгээд 2 одоо бүлэг зөвлөлийн хурлаар авч хилцүүлээд дараагийн 3 дахь хэлцүүлэг рүү орох үе таалгаа нээх ёстой гэж бид ингэж харж байгаа. Тийм учраас өнөөдөр бол зөвлөл дээр энэ асуудлыг яг зарчмынхаа байр суурийг дахин нотлоод зөвшөөрлөө хийнэ гэсэн юм байр суурьд очсон гэдгээ та бүхэнд мэдээлье. За их баярлалаа. Асуулт байна. Нэг асуулт байна. Тэгэхээр гишүүд бол энэ төсвийг одоо буруу болсон, сонгуул өгсөн тийм төсөв болсон гэдгийг санал нийлж байгаа ч гэсэн яг бодиттой шүүмжилж чадахгүй байгаа нь
өөрийнхөө тойрогт ахиух мөнгө тусгуулчих гээд одоохондоо чимээгүй байе гэсэн ийм байр суурьтай байх шиг байна. Танаа намын гишүүд ямар энэ тал дээр ямар байр суурьтай байгаа. Магадгүй бас дотрын задлаа шүүмжлэх хасчгаа зардлууд байгаа ч гэсэн тэрэн дээр та нар бас хамаагүй ярьж чадахгүй тойргийнхаа юмыг өрөнгө оруулалтыг асуулчих гээд байгаа юм зовлон байна уу? Нөө бид нар тавиад шилсэн юм байхгүй шүү дээ. Одоо яг нэг хэлэхэд одоо ингээд одоо бид хоёр сууж байна. Одоо би жишээ ярил л да өөрөх дээр. Надад нийлээд нэг 4.5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын асуудал шийдвүүд. Яг манай тойрог нэг сургууль цэцэрлэг би ч одоо 9 тойрогтой 9 сумтай шүү дээ. Хамгийн том сумтай. Тэгээ нэг засвар масвар гэсэн юмудыг тавьчихсан л байлээ. Тэгээд нөгөө хэдийгээр эрх багчтайгаа хэдийг харсан чинь юу 40 50 бараг зарим нь 100 хүрэх гээд байгаа юм биш үү? Гэхдээ асуудал нь энэ дээр биш. Төрийн нэгдсэн бодлого байх хэрэгтэй. Бүх аймаг өөр өөрийн онцлогтой. Энэ төрийн бодлого бол бүх аймгийн хөгжлийг дэмжсэн. Энэ том бодлогын хүрээнд тарахаас биш нэг гишүүний явцсан эрх ашигын үүднээс нэг гишүүнийг дараа жил 20 онд сонгогчлоо гэсэн гордлогыг хангах үүднээс ямарваа нэгэн намын мөрийн хөтөлбөрийг шингээх үүднээс ийм төсөв байж болохгүй гэдэг дээр бид нар хатуу байр суурьтай байгаа. Түүнээс бид нь бол энэ дээр барьцалдаал авах юм бол огт байхгүй гэдгийг зөв бодохыг хүсэж байна. За ушаа асуулт. Нэг асуулт саарл жагсаалтан дээр хариуцлага хүлээх асуудлыг Монгол банкны захирал санхүүгийн зохицуулах хорооны дарга нарт тооцно гэж их хурлын дарга өнгөрсөн 7 хоногт танилцуулсан. Тэгвэл танаа намын хувьд ямар байр суурьтай вэ? Ганцхан энэ хоёр хүмүүсээр зогсохгүй өөр хариуцлага хүлээх ямар одоо хүмүүс байгаа гэж бодож чинь шалтгаан. Ардчилсан нам 4-7 хоногт мэдээлэл хийсэн. Яг Ардчилсан намыг төлөөж манай продюсер гишүүн энэ мэдээлэлд оролцсон Эрдэнэ дарга 2. Тэгэхээр энэ дээр манай продюсер гишүүн яг тодтогоо хэлж ямар байр суурьтай байгаа. Тэгэхээр ер нь бол саарл жагсаалтанд орсонтой холбоотойгоор 4 асуудал байгаа шүү дээ. 4 асуудлын нэг нь бол одоо терроризм өөрөлдөл өв олноор хөнөөх зэвсэгт санхүүгээ зориулдаг гэж тооцогддог Иран, Хойд Солонгос зэрэг орнуудын ажиллах хүчнийг манад байршуулсантай холбоотой. Өөрөөр хэлбэл Солонгосын 200 ажиллах хүчин манад байгаатай холбоотой нэг асуудал бий. Энэ бол нэг асуудал. Хоёрдугаарх нь ер нь бол хэд хэдэн одоо санхүүгийн мэрэгжил байгаа. Энэ санхүүгийн мэрэгжлийг одоо хуулинд нөөцт оруулах, тодорхой хэмжээний дүрм журам боловсруулах, энэтэй холбоотой хяналтын байгууллага байгуулах зэрэг ийм одоо асуудал байдаг. Энэгээ бол одоо санхүүгийн зохицуулах хороо Монгол банк энэ төр хийгээд явж байгаа. Энэгээ хамгийн гол нь тэр ФАТФ-ийн төлөөлөгч нарт сайн танилцуулж чадаагүй. Өөрөлдөө 60 тэрбумын сүлжээгээр өтсөн хэлний мэдлэггүй, урд хойтхой мэддгүй нөхдүүд тэр ФАТФ-ийн төлөөлөгчтэй уулзаж тодорхой юмаа тайлбарлаж өгөхөөс болж аль хэдийн хийцэн тэр дүрм журмаа сайн тайлбарлах өгөөтэй холбоотой байхгүй. Энэ бол нямдарч сайдын ажлын хүрээнд шийдэгдэж байгаа. Тэгэхээр энэ хэд хэдэн асуудал нь нямдарч сайдын ажиллах хүрээнд одоо хамрагдж байгаа учраас энэ одоо сайдуудаа хариуцлага тооцох асуудлыг давхар хийх ёстой. Тэгэхээр өнөөдрийн Монгол Ардын нам хин нэгэн сайдтай хариуцлага тооцох ямар ч боломжгүй болсон. 2 хуваагдсан. Хэрвээ нэг сайдын шүд суглах маягаар оруулж ирэх юм бол энэ засгийн газар нь унчих гээд байгаа учраас ямар ч одоо хариуцлагагүй үйлдэл хийсэн тэр сайднуудаа хамгаалах тийм одоо аянд морддсон байж байгаа. Тийм учраас энэ бид нар бол маш анхааралтай хүлээж байгаа. Энэ ФАТФ-ийн жагсаалтанд орсон одоо энэ нэмдор сайдыг огцруулах тухай асуудлыг хамтд нь хийх ёстой гэж бид үзэж байгаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлтэй холбоотой 3 зүйл тодруулъя. 2-дугаар хэлцүүлгээр тогтсон төслийн хуулираас ямар нэг заалт хасах шаардлагатай гэж үзэж байгаа юу? Хөндөж ярих уу? За 2-дугаар дэгийн хувьд төслийг 3-дугаар хэлцүүлгээ үргэлжлүүлээд шууд баталчих боломж байгаа юм уу? Аль эсвэл 4-р хэлцүүлэг гэж зайлшгүй хийгдэх ёстой юу? За 3-дугаарт танаа зөвлөлийн зүгээс тавьсан суур 3 зарчмын хүрээнд зөвшөлтслийн ажлын хэсэг өнгөрсөн хугацаанд ямар нэг байдлаар санал солилцсон уу? Огт одоо байр суурь нэгдээгүй гэдэг юм уу? Тодорхой зөвшөлтсөл ирнэ огт хийгдээгүй гэсэн үг. Юу ажлын хэсэг дотор уу? Тий, зөвшөлтслийн ажлын хэсэг нэгдсэн байдлаар ярьсан уу?
За. Хоёрдугаар хилцүүлэг дээр бид нар царчаахан байр суурийг ардчилсан нам илэрхийлсэн шүү дээ. Хоёрдугаар хилцүүлгийг задлахын төлөө бид явахгүй. Хоёрдугаар хилцүүлэг дээр орсон саналууд дээр бидний тавьж байгаа зарчим 3 саналыг нэмээд ингээд 3 дугаар хилцүүлэг рүү орох асуудал дээр ярилцъя гэж ийм байр суурьтай байгаа. Энэ өнөөдрийг хүртэл хэвээрээ. Түүнээс биш бол 2 дугаар хилцүүлгээр ийм ч зүйлийг хасмаар байна, тийм ч зүйлийг хасмаар байна гэдэг саналыг ардчилсан намын зүгээс гаргахгүй. Ардчилсан намын зүгээс бол гаргахгүй. Эрх баригчдаа өөрсдөө ямар байр суурьтай байгааг бол би өнөөдөр хэлж мэдэхгүй байна. Хуулиараа бол 3 дугаар хилцүүлгээр бүгдээрээ ороод 3 дугаар хилцүүлгээр дахин санал хураалт явагдана. Нэмэгдсэн болон өөрчлөгдсөн саналууд дээр болон хуучин хадгалагдж үлдсэн 2 дугаар хилцүүлгээр орж ирсэн саналууд дээр санал хураалт 4-ний 3-аар явагдана. Дахиад 57 гишүүний санал хураалт. Нэг бүрчлэн заалт зүйл заалтбар нэг бүрчлэнгээр явагдаад 3 дугаар хилцүүлгээр батлагдсан эцсийн батлагдсан энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт бол батлагдсанд тооцогдож дууснаа гэж бид ингэж ойлгож байгаа. Зөвшөөрлөлтийн ажлын хэсгээр бол асуудал бол олон талаас нь яригдж байгаа. Энэ дээр аль аль нь Монгол улсын эрх ашигын төлөө санаа чилээж байгаа гэж бид өнөөдөр хүртэл ойлгож байгаа. Улсын их хурл энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг баталнаа. Өөр хэн ч батлахгүй. Зөв бодлогдоод ард түмэнд үнэлэгдээд сайн зүйл авчрах юм бол энэ улсын их хурлын нэр л гарна. Буруу батлагдаад энэ өөрөө сөрөг ордогоор үүсэх юм бол энэ улсын их хурлын нэр л гарна. Тийм учраас улсын их хурлд өөрийнх нь бүрэн эрх байгаа шүү гэдгийг зөвшөөрлөлийн ажлын хэсгээр бид байнга сануулж байгаа гэж ингэж ойлгож байна. За нэмж. Одооны яг 2 дугаар хэлцүүлгээр батлагдсан үндсэн хуулийн өөрчлөлтийн хувьд бол өнөөдөр бид нар яг энэ үндсэн хууль 92 онд батлагдсан 99 онд одоо өөрчлөлт орсон энэ одоо хуулиараа явж байгаа амьдарч байгаа. Тэгэхээр маргааш яг өнөөдрийн 2 дугаар хэлцүүлгээрээ батлагдсан хуулбараар бид нар үндсэн хуулийн өөрчлөлт хийлгэхэд бидний амьдралд нэг ширхэг ч юм өөрчлөгдөхгүй. Хуучнараа бид нар яаж амьдарч байсан өнгөрсөн 10 хэдэн жил яаж амьдарч байсан яг тэр хിവэрээ амьдрал үргэлжлэнэ. Энэ их хурлаар үндсэн хуулийн өөрчлөлтийг хийлгэж болохгүй гэж зарим ард түмэн үзэж байгаа. Дордохын 7 өөрчлөлтийг өөрчилж болно гэж зарим хүмүүс ярьдаг. Гэтэл тэр дордохын 7 өөрчлөлтийн зөвхөн нэгийг нь одоо зассан бусдын огт хിവэр нь үлдээсэн л байж байгаа шүү дээ. За баярлалаа.